байна уу? Та бүхэндээ өнөөдрийн мэндийг хүргэе. За өнөөдрийнхөө англи хэлний дугаараа би та бүхэндээ англи хэлэн дээр өргөн хэрэглэгддэг in, on, at гэсэн гурван preposition буюу өгтөр үгийг цаг хугацаа зааж байх үедээ хэрхэн яаж ашиглах вэ гэдгийг заах юм аа. За өмнөх дугаар дээр би та бүхэндээ энэ гурван preposition-ыг байрлал зааж байхтай хэрхэн яаж ашиглах вэ гэдэг талаар тайлбарсан байгаа. Энийг үзхийг хүсэх юм бол доор бичсэн байгаа линк руу ороод үзэж болох юм шүү. За цаг зааж байхдаа эдгээр гурван preposition-ыг маш хялбар дүрмээр ойлгоход болно. Энэ маань юу вэ гэхээр at гэдэг маань маш наривчлсан, on гэдэг болохоор арай бага наривчлалтай, in гэх юм бол илүү өргөн хүрээний гэж ойлгож болно. За одоо энийг тайлбарлая л да. At гэдэг preposition-ыг цаг зааж байхдаа хэрэглэдэг. At 3 o'clock, at noon гэдэг ч юм уу те. At 12 o'clock гэж бас хэлж болно. Ерөөсөө л наривчсан, тухаарсан цагийг зааж байхдаа at. On гэдэг үгийг болохоор календар дээр гардаг хугацааг зааж байх үедээ. Календар маань ямар хэлбэртэй гарч ирдэг вэ гэхээр өдрүүдтэй 1, 2, 3 дотор 1, 2, 3, 4, 1 хүртэл байдаг шүү дээ. Тэгээд сар гэж хэлдэг те. Тэрнтэй адилхан on the 15th of November 11 сарын 15-нд гэж хэлж болж байна. On the 3rd of March гэж хэлж болж байна те. 3 сарын 3-нд. За өөрөөр хэлбэл юм бол on Monday, on Tuesday, on the 15th of each month. Нийтдээ 2 дахь эсвэл сар бүрийн 15-нд календар дээр л гардаг өдрүүдийг хэлээд байна те. Тэрэн дээр on гэдэг ашигладаг. Бас нэг тохиолдол нь хэргийн өдрүүд, тухайлсан онцгой өдрүүдийг хэлэхэд бас ашиглагддаг. On the Valentine's, on цагаан сар гэдэг ч юм. Ерөөсөө л ингэж хэлдэг байгаа. Энэ гэдэг болохоор арай өргөн хүрээний. Ирээдүйд эсвэл өнгөрсөн үед тухайлсан цагийг зааж байхдаа гэхдээ тэр цаг маань удаан хугацаанд үргэлжилж байгаа тохиолдол. За жишээ нь гэх юм бол in 1974 1974 онд. Гэхдээ яг 1974 оны хизээ нэмвэ гэдгийг бол тодорхойлж хэлээгүй байна тийм. In summer 100. It's all in the past. Дээр үрэх болоод өнгөрсөн явдал шүү дээ гэж хэлж байгаа. Дараагийн маань энэ гэдгийг хэрэглэдэг үг нь болохоор in the beginning гэж бас хэлдэг. За та бүхэндээ нийтлэг ашиглагддаг дүрмийг танилцууллаа. Дахиад ярих юм бол мэдээж хэрэг зөндөө exemption-ууд бол байгаа. Гэхдээ та нарт маш өргөн хэрэглэгддэг нэг exemption хэлээ. Тэр нь болохоор at night гэж хэлдэг. Шөнө гэж тийм ээ. Шөнийн яг хэдэн цагт гэдэг хэлээг өмөрчлөөсөө at гэдэг юм. Бусад тохиолдолд болохоор in the evening, in the afternoon өдөр орой гэж байгаа. Энэ гэдгийг ашигладаг. Шөнө болохоор at night гэж ашигладаг байна шүү. За дахиад түрүүнийхээ ярьсныг үргэлжлүүлээд хэлэх юм бол эдгээр ерөнхийн миний хэлж байгаа дүрмүүд болохоор таныг ихэнх тохиолдолд зөв ярьж бичих туслана. Гэхдээ наривчлан 100% болол үсгийг хүсэх юм бол та олон цагийг хичээл сууж, хичээл чармаар гаргах шаардлагатай. Тийм болохоор эдгээр дүрмүүдийг ашигласнараа үргэлж биш юм аа гэхэд ихэнхдээ зөв ойлголнаа. Ихэнх артаа гарахгүй юм аа гэдгийг хэлмээр байна. За миний бичлэгийг үзэж сонирхсан та бүхэндээ баярлалаа. Дараа дахин уулзлаа. Баярлалаа.